энэ 2025 оны зураг байна. Хамгийн сүүлийн зураг авчираад тэгээд тэр зурган дээр бид нар багантай холбоотой бус асуудлуудаар нь дүгнэлт гаргаад өгье л гэсэн байтайгаа. Тэгээд зураггүйгээр дүгнэлт гарах, зураг төсөлгүйгээр дүгнэлт гарах боломжгүй. Ийм л байр суурь илэрхийлж. Ургасны тухайн асуудал энэ төр гэх юм бол та бүхэн соён газраас асуусан дээр бах. Бид энэ дээр бол гол асуудал нь 34 км замын 11 км нь голын татам руу орж ирж байна. Тэр татам дээр гүүрэн байгууламж барина гэдэг ийм тооцоо явж байна. За хэрвээ тэгвэл энэ татам дээр хэдэн баг нь байх юм? Тэр багны гүн нь хэд байх? Диаметр нь хэд байх юм? Тэр багнуудаа хэрхэн яаж өрөмтөх юм? Өрөмтсөний дараа бодвол бетонын суур байж дараа шунц суур гэдэг чинь. Тэгэхээр тэр бетонын суур нь хэрхэн яаж технологиор хийх юм? Энэ нь туулголд нэгдүгürt өөрт нь, хоёрдугаарт туулголын сэвсгэр хурдсны доотлолт байж байгаа үндсэн чулуул руу орох юм уу, орохгүй юу? Тэр сэвсгэр хурдс нөлөөснөөс шалтгаалаад юуны туулголын эрэг дагуу байж байгаа хотгуудад нөлөөлөх үгүй юу? Алтан твшийн хөндийн юуны ус туйн гэдэг юм уу, эсвэл хөрсний усны төвшөнд яаж нөлөөлөх вэ гэдэг энэ асуултын тэмдгүүд байгаа учраас энэ асуултын тэмдгүүдэд бид нар хариулт авахын тулд зураг төсөл шаардаад байгаа. Энэ харамсалтай нь хамгийн сүүлийн зураг төсөл буюу одоо жишээлбэл юуны тухайн асуудал хэрвэл баг нь ярихаар нэг баг нь ярьж ийн гэж бол энд нэг баг нь байна, тэнд нэг баг нь байна, нийт тэд 10 юм уу 20 юм уу 300 юм уу баг нь байна. Тэр баг нь болгоныг ингэж өрөмтөн. Тэгэхээр энэ нь үерийн урсацад ингэж нөлөөлнө, туулын урсацад ингэж нөлөөлнө, аюултай бол ингэж багасгах гэдэг ажлыг л хийхийн тулд бид энийг шаардаад. Тэгэхээр юу н хожуу танаа зураг төслөө өгсөн гэсэн үг үү тийм? Өгөөгүй байна гэсэн. Өгөөгүй байна. Тэгэхээр одоо араас нь танах дүгнэлт гарах боломжтой. Боломжгүй. Тэгэхдээ би ойлгохдоо гүрний барилга байгууламжийн барилгын ажил эхлэегүй гэж бодож байгаа. Энүүнтэй холбогдуулаад Монгол улсад усны асуудлаар хамгийн том байгууллага бол усны нөөцийн зөвлөлөөр энэ төслийн асуудлыг авч хэлцгээр өнөө өглөө сайдынхаа өгсөн чиглэлийн дагуу хурлыг зарлаад 4 өдөр хуралдах гэж. Хэвлэхнийг бас өрөх болно. Энэ асуудал чинь аль үжээ буюу баг миний мэдээ 2 жилийн өмнө тэгэхээр альва нэгэн төсөл хэрэгжүүлэх чинь төслийнхөө талаар хуульд заасны дагуу дүгнэлт юмнуудыг гаргуулж авах үүрэгтэй. Энэ үүргээ биелүүлэх байна гэж хэлэхэд болно. Бид олон удаа уулзсан энэ зургийг хүртэл над 25 оны одоо энэ эрх архитекторын авчирсан зургийг үзээд энэ зураг дээр нь юм ярих гэтэл над зураг чи өөрчлөгдсөн гэсэн мөртлөө дараагийн зураг ирээгүй. Туулголын хурдны замыг туулголын хойтлын үерийн даланг нь юу яагаад дагуулад барих юм бол туулгол маань үерээс хамгаалалттай болоод тун сайхан юм болох юм. Харамсалтай нь 11 км зам нь гол руу маань орж ирчээд байна. Тэгэхээр тэрэн дээр ямар асуудал байна вэ гэдгийг ярьж. Тэгэхээр одоо бүгдээр нэг бүтээн байгуулалтыг эсэргүүцсэн дэмжин гэдэг байр суурь. Бид нь бүгдээрэнд хэрэгтэй учраас бүгдээрээ дэмжин. Харин яаж гэдэг дээрээ санал зөрөлдөж байгаа бол зөрөлдөөнөө арилгаж яаж гэдэг дээр нөлөөлөл арилгасан. Бидэнд бол нэгдүгürt мөнгөн дүнг нь одоо асар их мөнгөн дүн харагдаж байна. Хоёрдугаарт нь Улаанбаатар хотын зүрх нь болсон туулголын тухайн асуудал ярьж байна. Тэгэхээр жижигхэн ч гэсэн нөлөөлөл гаргахгүй тулд бүх талын байр суурь нэгтгэж тооцооллуудыг бүх талаас нь сайн муу бүх тооцооллуудыг хин сая миний хэлдэг багны гүн тэд байлаа гэж бодоход тэр нь яаж нөлөөлөх вэ гэдэг нь дандаа загварчлалаар гарах учраас эхлээд зурган дээр гарчаад загварчил гүйлгэсний дараа хэрвээ асуудал байвал тэр гүүрэн байгууламжуудын дизайныг нь өөрчлөх, гүнийг нь өөрчлөх, эсвэл байрлалыг нь өөрчлөх боломж байна уу гэх мэтэр дараагийн асуудлууд яригч. Тэгэхээр нэг бүгдээрээ тийм хоёр тал болоод нэг хүүхдүүд манай танаа тал гэж байгаа байлдаж байгаа биш, бүгдээрээ л Улаанбаатар хөгжүүлэхийн төлөө туулголыг сайхан болгохын төлөө явж байна л гэж бодлоо. Та энэ мэрэгжлийн хүний хувьд туулын экосистемд одоо сөрөг нөлөөлөх гэдэг зүйл яригдаад байгаа. Энэ дээр авилгал хорволлыг нурах тухайн асуудлыг ярьж байгаа. Харамсалтай нь 2 жилийн өмнө 3 жилийн өмнө бид бүгдээрээ тэр нураахан зөвөө гэжээс одоо баг худлаа эрдүнд ганцаархан үлдчихлээ. Энэ авилгал хорволлын тухайн асуудал биш, 4501 ч талбай буюу голын хамгаалтын бүсэд орсон байгууламжуудын тухай ярьж байгаа. Энүүгээрээ би нөлөөлж чинь. Тэгэхээр чинь бидний бүх үйлдэл нэг шүлсээ хийсэн ч нэг хажуугаар нь машин дээгүүр нь явсан ч гэсэн эн чинь нөлөөлж чинь. Бид нар мөсөн дээгүүр нь явсан хүний хүртэл машин угаасан хүний хүртэл нөлөөллөө чигээ загнаад байдаг үстэй. Гэтэл энэ олон юм хийхээр нөлөөлөх нь арга. Тэгвэл нөлөөллийг яаж хамгийн бага хэмжээнд байх вэ? Ирээдүйн гам болон үерийн аяллаас яаж сэргийлэх вэ гэдгийг одоо яриад 30 жилийн дараах асуудлыг ярьж байна. Түүнээс биш нэг нь эсэргүүцээд нөгөөх нь хийх гээд байгаа юм огт биш гэдгийг л бүгдээр байна. Одоо зураг төсөл нь ирсний дараа танах дүгнэлт гарна гэхээр чинь явцвал явдгаараа л явагдах байх, засах, залруулах олон боломжууд байж болно, боломж байгаа бах. Ингэж хийхээс өөр аргагүй гэдэг байр сууриа л бид илэрхийлж. Хуулиар заасан ёсоор Монгол улсын байгаль орчин ур амьсгалын өөрчлөлтийн яам, усны газар за түрүү асуусан учраас ойн газрын үүрэг бол
усаа хамгаалах, ойгоо хамгаалах, байгалаа хамгаалах. Тэгэхээр бид энэ үүргээ л биелүүлж байна. Тэгээ энэ үүргээ биелүүлж явах явцад бүтээн байгуулалтын явцтай ямар нэгэн байдлаар санал зөрөлтвөл тэрийгэ зураг төсөл, шинжилгээ ухааны болон бусад судалгааны үндсэн дээр одоо засах, залруулах, өөрчлөх нөлөөллийг бас хэмжээ авах нь бүгдийн монголчууд бидний бүгдээрийнх нь үүрэг юм аа. Олон улсын туршлагын яаж явд юм бол одоо янз бүрийн зураг сошиалаар явж байна. Олон улсууд ингээд улсын газраас дүгнэлт гаргуулчаад хэцүү гэж юм уу? Уулын зураг төсөл нь тийм байх ёстой. Гэтэл зурагч нь буруу гэхээр хэцүү болж байгаа. За олон улсын туршлагын үед би өөрөө нэг том голын ирэг дээр 12 жил амьдарсан хүн. Тэр гол дээр за би маш товчхон жишээлж байна. 1810 оны үеэс эхлээд тэр голын үерийн хамгаалтын ажил эхэлж явж байгаад 1848 онд анхны тэр голын гүүрийг бариад 1810-аас эхлээд 1848 онд анхны гүүр баригдаад 1950 оноос эхлээд 150 жилийн дараа үндсэн үйл ажиллагаа хийж доогуур нь хүртэл метро хийсэн. Тийм учраас тэр голын эргээр тэр олон сайхан баригдсан байгаа. Би Будапешт хотын тухай ярьж байна. Ингээхийн тулд эхлээд усан сангаа бариад голын хамгаалтын арга хэмжээнүүдийг бүрэн дүүрэн авсны дараа бүтээн байгуулалт хийдэг. Өөрөөр хэлбэл эхлээд усан сангаа барих, голоо хамгаалъя, голынхоо урсацыг тогтворжуулъя. Тэгээд тэрнийхээ дараа бүтээн байгуулалтад орё гэсэн байр суурь суугаад нийслэлийн маань бол энэ дээр санал нийлж туул усан цогцлын тухай ярьдаг.